Би нөгөө Halloween гэх бичлэг болж байгаа баг юм. Тэгээд би одоо Halloween хувцсан руу юу авсан гийг харуулъя. Би аймар Kids Toys-ыг аймар үздэг бас дагдаг. Үгүй, тэгээ би судалж байгаа гэж ингээд ухчихсан чи Halloween хувцас ингээд бодоод тэнгүүд Halloween хувцас ингээд Kids Toys-аас ингээд хайсан чи ингээд нэг юм хувцас гараад ирлээ. Тэр нар 39 гэхээр нар би Kids Toys-аас авсан. Хаана байсан гэхээр нэг 10 дугаар жилийн мартын 3 давхарт байт юм бэл. Би жоохон зарим тэгсэн. Гэхдээ би 10 дугаар бас юм авсан. Гэхдээ Kids Toys биш. Ингээд хоол хүнс зараад байдаг юм баахан ингээд хүнс зараад байдаг штэ. Тэнгүүтээ тэн дээр ингээд хайлан юм зарж байсан. Тэгээд ийм чихэр цэвэрлэх авсан. Тэгээд би та нарт өмсөж үзүүлье. Тэгээд ийм за ингээд энэ бас юу ийм авсан. Ингээ хүү нөгөө дэлгүүрээс юм авсан. Kids Toys биш. Ийм хэвцэн. Тэгээд энийг авсан. Нөгөө юунаас нь нөгөө дэлгүүрээс нь Rena Kids Toys авсан бол зөв. Энэ нөгөө миний Harry Potter ийм нөгөө ийм тэгээд энгээр ингээд товчлно. Гэхдээ би надад яаж ийм тэгээ малгай өмсөж болно. Тэгээ малгай өмсөхгүй ингээд гоё. Тэгээ юу бүгд дээр өмсөөд тэгээ цаа нөгөө өдөр өмсвөл дээр тэгээ би одоо та нарт өмсөж харуулъя. Өмсөд харуул. Бүгдэнгийг нь ингээд өөр ч юу аваагүй те. Би пэт дагдаг. Тэгээ би жоохон хийсэн. Усан Жоо. Монгол ингээд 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 нэг бид техник удаа хийж болоо. За 1 2 3. За ингээд өмсчлөө. Нэ. Тийм ээ. Ингээд хэлчихлээ. За за за. За за би жоохон гэр өмсөн. Яа. Одоо би дахиад буцаад гэр хувцас руу. За ингээд гэр хувцас өмсчлөө. Тэгээ буцаад ингээд зөөчлээ..